Орос ах. Би жоох дүүгээ ч юм уу. Найз охин ч юм уу. Дагуул явж. Ах нь их юм үзүүлнэ. Тэр яриад надад хоол авч өгөөс. Охиных нь одоо бараг ахын олон шаж тийм үү. Тэр ингээд сөхөд шинждэг шүү. Чамд байдаг мөнгөн дээр л. Тэр чинь ингээд. Яриад байгаа. Миний өөртөө авсан юу? Яг өөртөө авчихсан. А чи чи өөр сурцсан юм шүү. Чи яагаар дандаа манай руу чарх чи зовоо. Намуна. Нэг юм жаа. Юу яа гэж чи хичээлд өөр дэмжих чи залхаж байгаа. Тэр хэдүүлээ нэг тэрээ. За чи Надаас залхах чи залхах. Хэдүүлээ Урьсан юм болгоныг ингээд тулгаж бидэнд мэдэрмээр байна. Одоо бид нар оюутан одоо өнөөдрийн хувьд бол Нэрийг буцгаая. Аа за. Нэрийг буцгаая. Алгаар энерги авсан шүү. Мэдэхгүй. Юу юм. 저 чамд авах юм. Чи юу? Хаашаа явж байгаа лээ? Хай. Хай. Би маш явж байна. Яах гэж байгаа лээ? Нүүрс skin care оруулах чинь бидний Black Friday зарласан байна. Болгоо шүү. Ой, ямар амар ах нар зөрөөс. Тэр яг бид хоёрыг аваад чимээр хараг хоёр талаас нь цугтаад байна. Тэр хөө би л явж байгаа шиг харагдав. Нэг дөрөв чи бараг 6 мургаан гонжтой ах нар амар ингээл хороол мороолтой юм шиг бичаг бичаг мөр суулж муудлаа амар кино шиг алхаж ирлээ шүү дээ. 어떡하면 Social. Өнгөтэй хүмүүс ингээл ийм арт дотор сандал бариад л. Аа, миний хамар улаад өглөө. Яа. Шилтэй хүмүүсийн зовлон ирч. Оо яа. Les rêves des amoureux sont comme le bon vin. Ils donnent de la joie ou bien du. Яадаг ингэж амар халтирдаг. Энэ дата цэцэхгүй. За. Чи дандаа датаагүй байх юм. Үгүй сарын сарын сүүлээр тийм сарын сүүлээр дуусчихад байгаа юм арай хүрэхгүй. Йоо, ширээ мөрөн дээр тавьж байгаа. Тэр чинь болно шүү дээ. Нөгөө болно шүү дээ. За баяртай. Одоо болно. Одоо. Хэн бэ? Явъя хүн. За баяртай. За сайн байна. Зайлаач. За. Яваарай. За би чамайг алах Би уцаж чадлаа шүү. Савна шүү. Чи өөрөө Гадаа амар гоё цэсэрч байна. Миний сэтгэл шанал сайхан байна. Гадаа амар төвчөрч байна. Тэнд сайхан агаарыг мэдрээд алхаж байна. Тэд нар түгжрээд л байна, түгжрээд л байна. Чи маяа гэсэн. Маяа маяа. Baby. А чи одоо нэг удаа талдаа суу заяа. Тэр жоо баруун талдаа гэхгүй л юм. Тэгэхээр. Гэхдээ угаасаа юм Арай гайгүй байсан. Ээ бурхан минь. Йой. Үгүй би ингээ аймар урт нуур болохоор жижигхэн нүүр өө жижигхэн шүү дээ. Зүйтэй Харагдахгүй. Оо зэ жоохон зохицчихлаа. What the dog doing? Тэжгүй шүү. Өглөөний 6:45 болж байна. Тэгээ ер нь гарах гэж байна. Одоо утаатай байгаа хаа өглөө болохоор. Гурвуулаа будаагүй юм чинь. Тэнхид зарагдчихна. Гурвуулаа будчих юм бол ингээ гүртэг мөртөг гурвуулаа буддаг болчихно. Тэгэхээр очиж байгаа дурдлага. Даун маск байхгүй болохоор би шууд ингээд ийм нэг удаагийн маскан дээр энэ фильтрээ тавьж байгаа. Одоо шилдэг хүн чинь шилэн цантай явахгүй. Гэтэ яах вэ? Одоо нөгөө нэг миний чолк малгайндаа дарагдаад шилжижгаад сургууль дээр очиход зүгээр нэг юм. Яг тэгэхдээ дулаан бол мангар л. Тэгээ дулаан харагдчих. Энэ хамрын уулзын хэсгийн газ хэсгээс нь яах юм уу? Газ хэсгийн ажил нэг хэсгийг. Дүү байсан бол зуудахсан. Би сая чихэр мөргөө саяхан цоолсон чи. Нэлэс гарах шүү дээ. Ой, энэ чи уйлаад шүү дээ. Хоёр ингээд дандаа хамгийн хичээл хийдэггүй хоёрын нийлүүлээ суулгачихдаг байхгүй. Ямар сэтгэл хөдлөмөр вэ? Би одоо нас дандаа цаазлж хичээл сууж байна. Мангар шаа. Бай. Хүний Донгос. Одоо зүгээр. Лээ тийм. Тийм нэг тийм. Яа. 언제 언제? Өмжин үү? Жоохон. Жоохон хоёр тэгэхээр бүр аймар. Мэн дугаар нэг өөгөн давраг хүрэлцэн. Сансаа. Доош доош. Аа за нөгөө хичээл заасан юм харагдахгүй юм байна уу. За. За. Идэж дууссныхаа дараа бичлэг хийсэн. Энэ бүр яг унталтай биш дээ. Энэ бүр яг унталтай. Таны нөө thanks гэж хэлээ. Харин наа чи тэр бичиж авахгүй дандаа яг хийж чадсан юм байна. Байна зөндөө болсон. Чи ямар удаан юм ойлгодог бэ? Сонсогдохгүй байна. Ямар хөөрхөн цамцтай юм бэ? Манай эгч Туркод эхнэр болох ёстой гэсэн байна. Машин. Төрөх гэж байна. Тийм ээ, эгээ төрөх гэж байна. Хоёр дахь Эсвэл чи намайг үгүй. Би сая нүрээ найж жагаад энэ хумсаараа хамар руугаа зоогоо хамраасаа цус гарах. Яа. Аймар инээдтэй. Нөгөө хажуу талынх нь биш төрчлөө гинэ. Хай та. Миний багтаамж дүүрэх гээд байгаа болохоор би аягүй товч бөгөөд тодорхой ярина. За ингээд одоо цаг 2 болж байгаа. Ер нь бол яг 2 болж байгаа. Их нялхсын үүдэнд байна. Би яг турж өгөх гэж байгаа болохоор цөөвөн идэж байна. Өдөр нэг KFC идсэн. Тэрнээс хойш ерөөс юу ч идээгүй элэн дээр юу ч тавиагүй. Оройн хоол хийчихээд тэрнээс идээгүй заа юм шиг. Тэгээд нөлсөө сууж байна. Яа. Киса.